Наран баярын давлалт. Хасны товтлогоо. Гэр цолмон дээр хоёрын алрамжтай болсон. Тэмүүгэн шугамар өргөсөн артайгаа ширгэжжээ. За сүүлийн хоёр пас бол гоё пас шүү. Арын товтлогоо явлаа. Кеди Брайантын товтлогоо явсан. Хаалтны гол товтлогоо оруулж байгаа гэж. Товтлогооны агаар хүрэл авч ирсэн. Шилдэг хаагшин чиглэл авч ирсэн юм байна. Хепбөрн. Чойж сөрмийн товтлогоо. Наран баярын татлаацсан. Татламжтгүй. Артаранцад давлалт. Дөрөв оновчтой 2 дөрөв шууд хойш хууралт явуулсан. Арднагийн амгалт оновчтой Амрын товтлогоо. Баатмөнхийн Амар 17 дөрөв оновчтой Модер эрдэнэ дахиад явсан. Модер эрдэнэ товтлогоо ноодгож явлаа. Инх хамгаалan давлалт. Модер эрдэнэ товтлогоо. Инх хамгаалan хамгаалт оновчтой болсон. Дөрөв өндөрлөд өглөө. Тэмүгний товтлогоо. Инх хамгаалan товтлогоо. За багийн ахлагч 3-аас товтлоод эхний чин тоглолт ажлыг багтаа авч байна. 20 Чойж өсрөн товтлогоо. Харьяалтай голоор товтлогоо орууллаа. Чойж өсрөн. За 2002 онд лига эхний тойргийн 6 тоглолтод оролцоод сүүлийн тоглолтод оролцох байх нэхэр 20 дугаар тэргээс шин тоглогчид авчирж ижил өдрөд бараг гэрээгээ дуусгаар болгож байгаа болоо да эхний тэргээс. За дөрөв тоглолтод гарахгүй нэ хаалаа да. 16 18. Кеди хаатны гартай довтлол буудаа. Довтлогын талаас хоророгод орсон. Эвгүтүүдээ дээ. Арнагийн довтлогоо. Модер тэргэл орж ирэхтэй ард хамгааллаа. Давтгүй эсгэж давтан тороо эвгүй орсон. Ард хамгаалсан хурлаа. Ясан. 18 18 дээрээс тоглолтоо. За ардлахад гэр цолбогийн хуралд явлаа. Амрын хамгаалт оновчтой болсон төгсөл ийхүү. Айдос гартаа довтлоо төгсөл хийсэн. Завдхны Айдос хоёр дахь эхлэн тоглолтыг төгсөл хийдэ. За одоо жоо Батөрхийн амар. За амар 11 оноо авсан тоглож шүү. Золбоо урд хуулсан. Отхон мөрийн золбоо. Энэ чинь тоглолт нь хуралдаар 2 дахь оноогоо авлаа. Ган ган хуралдууд гараас. Наран баярын давлалт. Довтлоог болсон хамгаалагчаар суудан бүг орж ирнэ. Хеппер нэг гарч явахтай. Хеппер нь өргөгөө түлхээд Айдос нь утгаа явлаа. Завдханы Айдос. Бэлэгтийн давлалт. Арднаар азаас хаалтны ард хуураад өгсөн хийлээ. Даштундын арднаар азаас өнөөдөр онцгой тоглолтоо.